Зарим үед та зөв үр дүн маш урт хугацааны дараа хүлээж авах зөв зүйлийг хийх хэрэгтэй болдог. Тиймээ би ойлгохгүй байна. Бидний санхүүгийн амьдралд амжилт авчирахын тулд бурхан яагаад ийм их цаг зарцуулдгийг би ойлгодоггүй байсан. Харин одоо би мэдэж авсан. Надад хэрэгтэй өчүүхэн жижиг зүйлд ч гэсэн бурханд итгэхийг л надад зааж өгсөн юм билээ. Би тэр үед мэддэггүй байсан. Энэ дэлхийн 3-2-т нь зургатаар намайг ярихад хүн бүр алга ташиж уухалдаг. Гэхдээ энэ ямар үнэтэй талаар танд хэлэх ямар нэгэн санаа байна уу? Тэд ингэж хэлдэггүй. Та сайхан бүсгүй шүү. Энэ цагийг үнгүү танд өгье гэж хэлдэггүй шүү дээ. Энэ хүү 6 жил бурхны надад заасан он жилүүд байлаа. Зайлвэ, ирээдүйд бурхан танд юу бэлдсэнийг та мэдэхгүй шүү дээ. Гэхдээ би танд нэг зүйлийг хэлье. Одоо та ямар амьдралыг туулж байгаа нь хожимоо та тэдгээр зүйлийг үйлдэх туршлагыг хөрөнгөлж байгаа юм шүү. Амен. За залуучуудаа, би тэ юу туулснаа эргээд харахтаа үнэхээр баярлагдав. Би бол алчуурн шигдээд тэгэхээр ястай биш юм байна. Энэ бол шударга зүйл биш юм байна. Энэ бол зөв зүйл биш юм байна. Би ажилдаа эргэж орлоо. Надад үгийг судлах цаг гарахгүй байвал судалгаа болно л гэж хэлээг өгөхөд төлөө би маш их баярлагдав. Тэдгээр он жилүүдэд би үгийг судлах мөн амьдралдаа бодитоор хэрэгжүүлэх нь маш их хэрэгтэй байсан. Зайлшгүй ямар нэгэн зүйлийг оюун ухаандаа мэдэх нь нэг хэрэг. Харин та амьдралдаа бодитоор хэрэгжүүлэх хэрэгтэй. Иесус туршлагатай ажилчдыг хайж байна. Бид туршлагатай байх хэрэгтэй. Бурхны итгэмжит байдлын талаар бид мэдсэн байх хэрэгтэй. Бурхан биднийг гайхамшигаараа хангадаг гэдгийг бид биеэрээ амсаж мэдэрсэн байх хэрэгтэй.